Сайн байна уу? Шинжлэх ухааны технологийн сургуулийн бакалаврын эзэлтэнд хэрхэн бүртгүүлэх вэ гэсэн товч видео танилцуулга. Эсэгч нь бүртгүүлэхдээ эсэлт идэв амин гэсэн энэхүү цахим хуудсыг ашиглах бөгөөд энэхүү цахим хуудсанд эсэлтийн журам, удирдамж, бакалаврын мэргэжлийн мэтлэн эсэлттэй холбоотой бүх мэдээлэл байрлах юм аа. За ингээд эсэгч нь бүртгүүлэхдээ бүртгүүлэх төвчин дээр дарж бүртгүүлнэ. А гэхдээ энэ дээр болохоор 2022 оны эсэгчнэр бүртгүүлэх төвчин дээр дарж бүртгүүлнэ. А 2020-21 оны эсэгчнэр нь болохоор нэвтрэх төвчин дээр дарж боловсруулын үнгийн төв рүү нэвтрдэг ЕШ-ийн дугаар нууц үгээ ашиглан явчих боломжтой юм а. За ингээ 2022 оны эсэгчийн хөвлөлөөр бүртгүүлэх дээр дарлаа. За ингээ дарсны дараа болохоор доорх мэдээллийг бүглэн за эндээс зайлшгүй анхаарах шаардлагатай мэдээлэл болохоор боловсруулын үнгийн төв рүү нэвтрдэг ЕШ-ийн дугаар, боловсруулын үнгийн төв рүү нэвтрдэг нууц үгээ зайлшгүй үнэн зөв оруулсан алдаамадгүй оруулсан байх шаардлагатай. Хэрвээ энд буруу оруулсан тохиолдолд таны шалгалтын онооны мэдээлэл татагдахгүй гэдгийг анхаарах хэрэгтэй байна. За мөн эсдийн шалгалт өгчгүй газраа болохоор үнэн зөвөр оруулсан байх шаардлагатай. За ингээд бүртгүүлснийхэн дараагаар болохоор нэвтрэх төвчин дээр дарна. Нэвтрэх төвчин дээр дараад саяын бүртгүүлсэн боловсруулын үнгийн төв рүү нэвтрдэг ЕШ-ийн дугаар болон нууц үгээ ашиглаад нэвтрээд орох юм аа. За ингээд онооны чигсалт гарах бод харагчлал харагдж байна. Бас онооны талаар их мэдээлэл харагдж байна. За ингээд доошлуулад бүлэг сонгох төвчин дээр дарна. За ингээд шинжлэх ухааны технологийн сургуулийн 5 бүлэгт бүртгэж байгаа бөгөөд эсгчнийг бүртгэж байгаа бөгөөд хідэнч бүлэг сонгосон бүртгэлийн оромж 15,000 төгрөг төлж бүртгэл баталгаажих юм. За эндээс би 1 2 дугаар бүлгийг сонгоё. За 3 дугаар бүлэг бол ур чадрын шалгалт өгөх шаардлагатай бүлэг байгаа. За ингээд 2 бүлэг сонголоо. Хадгалаа дөрвөлжүүлэх дарыг. За ингээд бүрт сонгосон бүлгүүд маань энд тарагдаж байна. За хідэнч бүлэг бүртгүүлсэн 15,000 төгрөний бүртгэлийн хураамж төлөх бөгөөд за одоо энэ бүртгэлийн хураамжийг төлөхдөө 2 янзын аргаар төлж болж байгаа бөгөөд эхнийг нь арга нь дансаар төлөх боломжтой. Дансаар төлөхөд доорх банкны дансуудад энэ доор бичсэн шиг ин форматаар гүйлгээний утгаа бичгээд таны бүртгэл баталгаажих юм аа. За тэгэд энэ дээр анхаарах зүйл нь болохоор энэ ЕШ-ийн дугаараа буруу бичиж болохгүй. Энэ буруу бичих юм бол таны бүртгэл баталгаажихгүй гэдгийг анхаарах шаардлагатай. Гүйлгээний утга дээр. За, тэгээд энэ форматын дагуу бүртгэлийн хураамж төлж болно. За, дараагийн нэг арга нь болохоор банкны картаар төлж болно. Банкны картаар төлж байгаа нөхцөлд болохоор доорх банкны картуудтай байх хэрэгтэй. Тэгээ мөн онлайн гүйлгэх боломжтой VPN-тэй байх хэрэгтэй. За, би шинэ голн банкийг сонгоё. Үйлчлэгийн нөхцөлийг шүрлөө. За, бүртгэлийн хураамж төлөх. За ингэвэл голн банкны форм руу шилжиж энэ дээр өөрийнх нь картын мэдээллийг бүгснөөр таны бол юу бүртгэл баталгаажих юм аа. За тэгээд шин яаж бүртгэл баталгаажснаа мэдэх вэ гэдэг нэг юм асуулт тулгарна. За тэгэхээр одоо хэдүүлээ харцгаая. За буцаад ийшээ ороод за энэ төлбөр төлөгдөөгүй гэсэн төлөвт байна. За би за төлчлөө гэж бодоход яг ингээд төлбөр төлөгдсөн гэд эдгэр бүлэгт таны бүртгэл баталгаажж байна гэдгийг ингэж энэ мэдээлэлээр бол харж болох юм шүү. За анхаарал тавьсанд баярлалаа.